Өр дагуулан хаврын өдрүүд айлсаж, уняар тех талд хүйтний амьсгал хоног хоногоор цаашилж байна. Гэвч хөхүүрийн ам наашлах болоогүй. Улирлын торгон зааг дээр хүм малын зоо тэнгэр, өрн дулааныг дуудах мэт төл малын цангинсэн дуу суурайтан байх юм. Ийм нэг цагаар бид Дундгов аймгийн Малчдын хот малын бэлчээр сум сүрэнгийн хөдөлмөрч ард олны дундаас нэвтрүүлгээ бэлтгэхээр зорж байна. Монгол хүний ургадаг өсдөг баялаг бол мал аж ахуйн юм. Зах зээл хийгээд бидний оршуутай салшгүй холбогдох энэ баялаг өнөө жил 71 сая тоо толгойд хүрсэн. Тэгвэл мал төлөх нөр их ажил зарим нутагт эрт эхлээд байна. Их хотоос холгүйхэн Дундгов аймгийн Дэлгэр цогц сумын 85 настай буурал малчин Бяцхан Төлчөдтэй өтөг бус бүргэсэн малын хашаанд уулзлаа. За сайхан хавржиж гинүү та. Сайхан хавж, сайхан хавж гинүү. Сайхаа. За эн чи ямар олон төл яасан эрт гараа бай. Оо сайхан. Өдөд гарсан зүйл сайхан байж штий. Ер нь цаг сайхан бол сайхнараа л байж. Тэгээд мал зүйтэй бол одоо тэгээд жил битээ гэсэн шүү дээ. Тэгээд энэ хойнод нь зарим нь яхан тийм хин тэгтэй гайвэ. Сайхан л болж байна. За буур л өөрийгөө бас танилцуулбал нэгдл нийгмийн үед ямар ажил хийж байв? Малч удмын ийм хүн бидтэй. Оо би мал малж, олон мал малж байлоо. Олон нэг зэрэгцэн боллоо. Олон янзын юм зөндөө үтсэн авсан миний хөт. Гэл явж л байна. Хаврын тэргуун сар гараад хайцангу бас байгаль цаг уурч байна уу? Одоо нас жаахан гайгүй болж байна. Эртхэндээ жаахан чангараад яггүй л байлаа. Одоо харин мал хоолоо сайхан болж байна уу? Ер нь одоо нутаг ус бэлчээр энэ жил үйлчлэлт таваржилт ямархуу бол сайхан байна уу? Энэ жил өв сайтай жил жилийг бодоход энэ жил сайхан байна. Тэгжлийн зодыг бодох юм бол энэ жил сайхан байна. Энэ чинь 2010 онд нэг айхтар зүйл болсон. Тэр аймал. Шороон тавихын сүрхий тавина. Хэцүү. Одоо тэрийг бодоод одоо сайхан байна уу? Цагаар сайхан. Хайшаа чарсан нэг өвс ногоо нийлээ. Газар ус нүртэл сайхан харагдаж байна. Нутагтаа байх чинь сайхан байна шүү дээ. Шороо нүртэл сайхан харагдаж байна шүү дээ. Өдий цаг бол малчтын хувьд унтах нойр, амрах цагаа хугаслах их ажлын үе. Тэр тусмаа хээлтэй малдаан байнгын хараа ханалт тавьж ууган төл авч эхэлнэ. Нүүдлийн мал аж ахуйн гол чанар нь уур амьсгалд дасан цогцоход оршино. За мал төлөж байна уу? Хариулга малгай хэрвээ? Аа мал төлөж байна. Хариулга малгай одоо хэтэл болж байна те. Эд хариулганы цаг болж байна. Өвөлт сайхал орлоод. Састаа үстэй сайхал орлоод. Энэ жил ер нь дэлгэц цагт цас их хэрэг орвол. Баг шүү ер нь. Баруун талдаа л состой орсон л бас. Юу нэг хэвдэн бол ер нь баг шүү дээ. Өнөөдөр ч бас сэрэг өдөр өн бол төл гарах юм бол бэрхээр тийм л өдөр өн. Нартай хэвчлээ тий. Тий. За наан жоохон тий. Хүйтэн зэврэн байна. Нөгөө нойт юм гарч байгаа болохоор бас тэгээ бэрх нэх. Тэгэл хариулгатай л явж байна. Хонь ургал уу? Өнөөдөр хоёр нэг хонь ургал хоёр хөрөө гарлаа. За сайхан уржиж байна уу? За танахны энэ хөөх төгсчүүлтэй хотон дотор бас жоохон төл мал гээд бужигнаж байгаа төрлөө. Энэ хургын уутанда хийж яваал. Аа. Явдаг та тий хаварч сайхан шүү дээ. Хоёр ихэр бор халдсан ураг гарсан байна. За өөрийн одоо зорилго ер нь одоо том малчин болый гэж боддог. Аа тий. 1070 л гэж боддог да. Би ч бас багасаа мал дээр баг дуртай байсан. Тэгээд сургуулаа төгсөөд шууд цэрэгт явж ирээл мал дээр гарсан да. Танай энэ нутаг бас их дэрс дүнгтэй гоё газар байна тийм хаварчаа. Манай нутагч хонгор толгой гэдэг газар.
хажуудаа сайхан элбэг устай сайхан дэрстэй мал баг мал ер нь тав өшөө мал бүгд сайн да. Тий их нүмертэй л юм шиг байна тий. Нүмер нөлөхтэй. Ер нь залуу малчтад одоо ингээд тулгамдсан гэдэг юм уу? Иймэрхүү зүйлүүд юу байх вэ? Бас малчтын асуудал их байна гэж ярьдаг шүү дээ. Аас борлуудаас суралцахгүй бол бас мэдхгүй ч гэх юм байна бас. Тий. Энэ нутагт бид залуу малчтай шил дарн таарч олзуурхаж явлаа. Өмнө гов өвөр хангай малчит энэ дэрэд өвс цастай бэлчээрт өнтэй орж өөрсдөө ч өвлийн хүйтнийг өлчөрчж давлаа гэлцэх. Одорчдын бас нэгэн зориг бол хол ойрын хүмүүстэй эцэг малаа солилцож үйлдвэр угсаагаан сайжруулах юм. Өвөр хангайн Баян гол сумын уугуул аймгийн авраг малчин Нацаг Мөндөнгийн төвшин сайхан гэхийн залуу Баян Хонгорт Тэмээгийн Дорноговд Адууган Сүхбаатарт хонион чанаржуулж отроос олдтой буцжээ. За Дундгов аймгийн Дэлгэр цогц сумд отрын малчинтай, за отрын тэмээчинтэй уулзж байна. Хоёлаа шууд танилцъя тийм ээ үзэгчдийнхээ өмнө. Шин сайхан. Шин сайхан. За хаанаас отролж одоо энд нутагт энэ өвлийг өнгөрөөв? За Өвөр хангай төгөрөг сумаас отроор явж байгаа. Дундговын Дэлгэр цогцтой уулзчаад сайхан уулзлаа одоо хавртаа залгаж байна. Энэ хаврын тэргүүн сар шиг сайхан алхар үл. Сайхан алхар өдр байна. Энэ цас хайлтсан уу? Эсвэл цастай байв уу? За, цас ер нь малын амны цастай л байлаа да. Ер нь цас бол одоо хайлчж байна да. За, ямар малаараа төлөхөө оторлож явна нэг сайхан отор нүгдлийнхаа энэ замынхаа тухай нэг сайхан яриач гоо. За, дөрвөн төрөл төрөл явна да. Тэг адуу хөр бог малтай л явж байна. Бог маг гал мал голдох. Энэ өнгөрсөн өвлийн тэр нэг айхтар хүүтрлээш нэг 40 хүрээд энэ. Тэр үеийн энэ сайхан утгын боёо таах шиг боллоо да. Тий. Сайхан нөмөр нөлөх сайтай энэ юм чинь. Юу нөө бос төвлүүдээ бодвол их хүүтэ өвөл болсон. Яг энэ сайхан бооц даа нөмөртөө сайхан өвлжлээ. Залуу малчин залгам чалаа гэж гэдэг шиг юм байна. Тэгээд отрлоо явах нэг бас мундаг байна шүү. А тий, тэр яваа л байна да. Одоо ч үуч чинь нэг 4 5 жил төрлөө явчихж байна. 2 жил 20 онд алтан ширээ, дарнаг алтан ширээ гэдэг. 2019 онд Баян хонгор хатралж ирсэн. Энэ жил явчихж байна. Энэ жил ингээд донд гол бирэл. Тэрийг л явж байна. Отроор уурга мэрэгчсэн юм алч байгаа шүү, тийм ээ. Отроор яваад явчихна, явчихна. Отрын малчит хийгээд отроор явж байгаад нутагтаан ирсэн малчитч олон байлаа. Дундгов аймгийн гурван сайхан сум гэхэд сүүлийн хідэн өвөл хавар эзгүй байсан нутаг бэлчээр нь малаар дүүрч нийт малчтынх нь 90% нутагтаа байна. Тэдний нэг мөн л 5 аймаг дамнан отролсон аймгийн авраг малчин Бүд Хандын Баяр Мөнхийнх. Энэ өвөл хэр сайхан өвөл болов? Хаврын сарууд ирнэ одоо. Яаж эхэлж ийн хөтөн байна уу? Нөө өвөл их сайхан өнтэй орлоо. Одоо хавржилтаа бэлдэж зэгцээ одоо хавржал сайхан болох вэх үү? За, энэ байр байц сууц их сайхан тогтой байрын сүрэн мала малддаг юм байна. Тэр энэ санаа гэдэг юм уу тийм ээ ай тухтай мал малж болдог юм аа гэдэг санаа хизэнээс одоо олж ингэж хэрэгжүүлв. За, энэ башинг анх 15 онд барьсан юм аа тэгээд байшиндаа бас тухтай амьдэрч чадахгүй л байна. Ах нь бас сая 22 3 жил нутагтаа ирээг өвлдсөн. Отроор явж. Отроор явж байгаа. Тэгэхээр орон нутагт бол яг ийм гоё хангалуун яг одоо хөрөлцөөтэй. Тэгээд аж ахуйгаа эрхлэхэд ер нь малын тоо хэр чухал юм бэ? Малын тоо бол бас багсгаж болохгүй нэ. Энэ зах зээлийн энэ шуурганд чинь юм өсцөн. Аа тэгтээ бас малыг хамаагүй хэдвэс өсгөж бас болохгүй байна. Малын бэлчээр бас эхлэл бас. Тэр яг ингээд үйлдвэр ухсаа чанарт нь анхаарснаар эдийн засгийн үр өгөөжөө яг авч чадчих юм уу? Одоо яг авж байгаа үр дүн хэр байна? Оо сайн байна, сайн байна. Малын буян гэдэг чинь тэгээд өөртөөс нь гарддаг болохоор чанар ухсааг бидрэл малаа сайн боллоод чанар ухсааг сайжруулалаа авчилж чадвал
гарч чадчихвэн үү? Хашиж байна уу ерэн тэгээд? Аа, хашиж байна. Хон ч ерэн сайхан тарган хэрэгтэй байгаа юм байна. Оо, хойно энэ жил их сайхан орсон. Тарга орсон. Энэ тусгаар бол нэлээд тагшин байх шиг байна шүү. Наат. Гэрэл тусаад өгчих. Сүүлийн жилүүдэд манай хоёр хаагур хаагур авторл уу ерэн. За, сүүлийн жилүүдэд ер нь Дорногийн айр гэ 70 сүлдө хэнтийн бар өндөр дархан ингэж явж байгаа явж өгсөн юм биш тий. Тэгээ 100-ны хойшо Төв аймгийн Нялгаоын жаргал аа ингэж байгаа тэгээ Баян тал тэгээ цаанд гэрэн дамнаа Лухтаалан дамнаад намарч явах 108-ны сар гаргаад нутагтаа ирсэн тий. Сүлийн 20 оноос хойш гэсэн үү? 20 хэдэн он үлээ? 3 жил болол ирсэн шүү дээ. Аа одоо ингэж Нэг хашаа тавал тэгээ сэтгэл амарчтай. Малынхаа нэг аяг дагаад, гүлийг дагаад энэ орон сууцнаа бараг амьдэрч чадахгүй байж байгаа. Энэ үйлдэл одоо байгаль суурьтай байж байгаа. Хоёр их зэрэг дээр явахгүй. Мансарт дээр мансарт. Энэ бүргэ тарахтай яг л нэг хөтэй хайл шиг. Одоо ер нь юм бүгдээ бас их дэгдээд байгаа. Мал ах вэ гэж бас ая тухтай эрхэлж болдог тухай. Хангинам өвөл хатуу хаврууудыг зүдрэл багтай хүндэн ээлтэй өнгөрөх бололцоо өнөө цагт байна гэж аргачаа малчин ярилаа. Байш юм болохоор чигэр шиг хурдаа хөрөхгүй. Нэг гал хийчээд малдаа яваад ирэхэд байж байна ч хүйтнээ алдахгүй одоо. Даваа тал болсон дөө би. Бид нар нүүдлээд ингээд 3 4 жил болоод энэ өвлөл Башинда ирж энэ да. Найлууд бас энэ нутгийнхан гэдэг юм уу танахыг бас ингээд үлгэр жишээ аваад байшинтай болцоож гинэ үе яаж байна? Болж байгаа болж байгаа зөндөө. Байшин бол. Одоо энэ амьны хөдөө орон сууцнууд үл төр төрлөөр бас баригдаж байна. Энэ жилийн тухайд бас нутгтаа үйлчж байгаа юм байна. Эндээ мал төлөвлөх үе. Мал ах хизэнээс эхэлж төлөвлөх үе. Мал ах 3 сар энэ 10-д гээ төлөлн. А энэ ерөнхийдөө бол нутагтал өвлжиж хаварчих зорилго тавиад ирсэн байдаг. Гэвч энэ өвөл жоохон отрын адуу орж ирсэн учраас хаварчихж яг хүндэл болж байна. Тий, өөрийн аймагтайгаа нийлээ бараг 5 одоо аймгийн төгөлчээр ингэж хөтрөл. Тий. Тэр бас асар их хөдөлмөр шүү дээ, тийм ээ. Асар их хөдөлмөр байна. Энэ маланд бол өнг өнгө юм байна. Манай энд бол бас амхандаа говийн нутаг яг говийнхын ургамал тэгээд говь нь бас мэрсэртэй байдаг учраас манайхны мал чинь их говьд энэ урд нутгаад нөхөр их говь байд юм байна. Их говьд очихоор бас нэг тохирохгүй байна. Аа тэгээд эн чинь говь тохирохгүй байна гэд цагаалж дээр очихоор говьсэж байна. Бас төрөл төрлийн юм их л сурд юм байна үгүй яваа. Малын одоо хөл хаашаа бараг тийшэл аа тэгж байна. Одоо ч одоо бас малаасаа илүү хүний аяа бараг л харах гээд байна шүү дээ. Усан цайжтай тэгэл хаан вохо гэдэг чинь эхлээд л эзэнтэй нь уулзсан нөгөө мал нь яаж ийн малд нь малаа нийлүүлэхгүй юмсан гэж нүдгэсэн бол одоо яваад эзэнтэй нь уулзаж хаан яхаан тохирч үйд яахгүй бол нүүхүүд бас их хүндрэлтэй болсон байна. Тэг малчин хүмүүст одоо ер нь нийгмийн тулгамдсан асуудал гэвэл юу гэдэг юм одоо энийг л хаа явсан газар авс асууж байгаарай л гэж хүмүүс хэлэх юм байна шүү дээ тийм ээ. За тулгамдсан асуудал их байна. Одоогийн байдлаар гэх юм бол хаа сайгүй гүний өдөгтэй болсон байна. Гүний удган дээр одоо малаан тууж явж байгаа л услан гэхэд бол ямар их асуудал их байна. Дор өхнөө гаргасан, дор өхнөө одоо цоочтой, эзэнтэй нь уулзсан, зарим нь зөвшөөрн, зарим нь зөвшөөрөхгүй. Одоо ичний хоногор хонч бас одоо усгүй явах нь отор явахд бол тийм бэрхшээл их байна. За ингээд бид бас үл хаврын заагаар бас нар одоо эрт орж, эрт харанхуй болж байгаа энэ үеэр бас амжиж малчны даярж ам үлдс одоо Малын ашаал орж ирээд сайхан ууч дэлгэлээ. Тэгээд энэ хавар олон сайхан төл аваарай. Амжилт хүсье. За баярлалаа. За сайн бацхана. Анхоо гайгүй юу? За. За сайхан хаварч чинь үү? За. Отраар явж гинэ сайн сайн. Отраар явж гинэ өмнө. Өмнөгөө байсан. Номгон зүүц. Нэгэнт шүн дөрөөгүй, шүлэнд дээжгүй гих тул оторчдын отог сууцаар шүн дөл болтол явлаа.
бид өмнгийн говийн баян овоо номгон сумдын оторчд малчтын сууцаар ороод гарлаа. Бид нутгаасаа гараад мөн л жил гарвь болжээ. Тэгээ унтахаас өмнө эргэж унттыг. Тэгээ одоо бас хөөтөн байна. Тэгээ хорог мал эндчихвэ гээл тэгэл хотоо хэрэгж ял унтан да. Мал төлөх болцсон уу? Ер нь өгцөн би бас тэгээ мэрсэл төлөлж ил байна гэрэн. Ми ууган төлөл гарцсан. Гарцаа. Хариулга малгааны ажил хэр их хийж байна? Гайгүй. Тажигвал өвс гайгүй болоод байна. Хорго сая сурч гэнэ үү мал маллаж хүй ирэх лий гэж шийдчихэд байна. Юс төгсөө л удаа гарсан да. Тэгээ лаав гэж их мал малах арга ухааныг суралцаал тэгэл мал малчлаа. Дунд говийнхэн ихэвчлэн тогтоё юу, тахиу гих зэрэгэр мэдчилнэ. Үнэхээр ч энэ мэндийн хариуд таарсан тогтох отрын малчны зөөврийн сууцанд бүрэлдэжээ. Зөөврийнх гэж хэлэхэргүй байр сууц орчин цагийн малчтыг л илтгэх аж. Сая танаахны гадаа буугаад одоо энэ хот хүрээний зураг авлаа. Ингээд бол яг нэг айл ингээд үлж аваржаа юм шиг ийм өсөр харагдчихжээ шүү дээ. Тэгэхээр энэ одоо хашаа хороо гэр бараа эдгэр юмнуудаа одоо тээвэрлж явах дээр шийдлийг ер нь ингээд олцсон юм шиг байна. Тийм ээ. Энийхээ тухай. Гэхдээ энэ шиг хашаароо митэн дараа гачаал. Гэр бараа гачаал уу усны гансаг ачин. Тэгэл энийг араасан чирээл. Тэгэл энэ юм даа. Гэнэ дөн өвөл цоны дөрвөлөл гэдэг утгаараа л юм. Өвөлд нэг хөтөн байхгүй, цун халаад байхгүй. Энэ мэлхүүл юм байгаа. Энэ өвөл бол одоо хөтөл байла. Нэг таарсангүй, цас бараа нэвтрэхгүй. Одоо их бараа орволч одоо гэлч ус туулчдаг шүү дээ. Одоо эн чи тийм юм байхгүй. Тэгээ эн чи одооны бараа ч юм уу сүс хэрэгээр оролго дуусна. Араа энэ жоохон ногоотой байна уу? Кэрвэл хөтлөглөө ногоог болчих шүү дээ. Тэгэхээр ч одоо нөгөө чигч орой ночи зогсоол малгаас нүглөө буцаал нүгэл явж шүү дээ. Отор нүдл хэдэн километр хийж байна? Хичнээн хугацаанд уторлож явах юм жил? Одоо би нодн 2 сард гарсаа одоо жил болж байна. Зогцчих шиг хайц одоо тэгж яваал. Зунжаад, намарчаад, хаварчаад. Тэгээд одоо намар л наашаа гарч ирсэн. 10 сард одоо ил гарч ирэв байж байна. Тэгээд хаварчж байна дөө. Ийм байдлаар олон сар дамнан отор нүүдэл хөөх тохиол говийн малчтын хувьд жирийн үзэгдэл. Угтаан говийн бүс нутагт уул уурхайгаас үүдэлтэй уур амьсгалын хямрал болж үйг малчид батлан ярддаг. Үнэхээр ч говийн бэлчээрийг мал гэхээсээ илүү машин техник уурхайл талхалж байна да. Харин нэг саашаалтай нүүгээд очсон газар хүүхдийн сургууль цэцэрлэг завсартхан болсон гэв. Дунд говь аймгийн 3 сайхан сумч энэ тал дээр санаачлагтай ажиллажээ. Ер нь тэгээд энэ нутаг энэ жил бас сайхан үүснөгөө гарцтай сайтай байгаа юм байна. Энэ нутгийн олон малчит сум орныхонтой хэр ойлголцож байна. Сум ер нь хэрэглэж авч яах юм. Нөгөө сум ортог дугуй сайхан хүлээж авч байгаа. Малчит бол ерсэн. Нэг нутгийн л шиг л тэгэл байж үтээ. За манай сум бол одоо зуншлах сайхан байж Агуу сургуулийн гарц их сайхан байлаа. Тэгээд намартаан болол одоо отор нүүдэл бас ихээр орж ирлээ. Манайх бол жилийн эцэст бол 255 мянган толгой мал тоологдсон байгаа. За мөн говийн одоо 8-9 сум. За Өвөр хангаан 3 сум, Төв аймгийн 2 сум. За нийтдээ нэг одоо 70 гаруй өрхий. Одоо 80 мянган мал өрхөд манай суманд ингээд отор нүүдэл хийгээд өвлжж байна. Аймгийн маань бас баруун талын сум зуншлаг таарахан байсан. Тэгээд баруун талын бас нэг 5 сумын одоо тодорхой хэмжээний өрх бас ингээд өвлжж байна. Тэгээд одоо манай сум бол нийлээд ингээд 300 мянган мал л одоо өвлжж хаваржаад ингээд өвлжээд одоо ингээд хавраан сартай золох гэж байна дээ. Олон улсын хөрөнгө оруулагчдын чуулга уулзалтыг өөрийн нутагтаа зохион байгуулж, улмаар үр дүнгэн хүртсэн хүмүүс бол Дунд Говь аймгийн 3 сайханчууд.
2014 оноос гадны хөрөнгө оруулалтаар дид бүтцээ хөгжүүлж 2018 онд Алтан гад содонд улсын жишиг сум болжээ. Аймгийн удирдлагууд иргэдээ сонсох оны эхний уулзалтаа 3 сайхнаас эхэлж байна. Эдний туршлагыг бусад сумдад хэрэгжүүлэх юм а. Энэ удаадаа бол бид нар энэ зүүнтлийн одоо манай аймгийн зүүнтлийн 7 сумд ажиллаж байна. Өнөөдөр 3 сайхан сумда ажиллаж байгаа. Тэгэхээр манай 3 сайхан сумын хувьд бол одоо улсын хэмжээнд бас жишиг сумаар үнэлэгддэг ийм сум. Дэд үтсийн хувьд бас сайн хөгжсөн. За тэгээ бид нар цаашдаа ч гэсэн энэ сумын одоо энэ хөгжлийн жишгийг бусад сумдуудаа нэвтрүүлэхээр бол ажиллаж байгаа. За энэ жил манай Дундугай аймгийн хувьд 2022 онд бол 7 сумаа одоо хөгжлийн ерөнхий төлөвлөгөөтэй болгосон. За энэ хөгжлийн ерөнхий төлөв боловсруулахад бол мэдээж одоо яг энэ 3 сайхан сум дээр хэрэгдсэн шиг энэ иргэдийн сонсож хэлцүүлгүүдийг бас удаа дараа хийж санал одоо бүгд нэгдэжээж бид нар энэ ерөнхий төлөвлөгөө боловсруулсан байгаа. За энэ ерөнхий төлөвлөгөөтэй болно гэдэг нь дараагийн одоо энэ сумын төвийн шинжилгээний энэ шин одоо суур дэд үтсүүдийг хийх юм хамгийн гол үндэс суур бол энэ ерөнхий төлөвлөгөөн дээр үндэслэж явагддаг. За өнгөрсөн жил бид нар 2022 онд бол Луус сумаа энэ барилга утвар байгуулалтын одоо яамнаас зохион байгуулсан тэр сумын төвийн шинжилгээний 4 тэрбум төгрөгийн дэд үтсийн хөрөнгө оруулалтанд багтаасан. За энэ жил одоо бас болов одоо бас 3-4 сум багтаачих ийм одоо зорилготойгоор одоо ирэх 2024 онд зорилготойгоор бид нар энэ сумын ерөнхий төлөвлөгөөнүүдийг хийгээд дөхчихин. Одоо 2023 онд бид нар цагаан дэлгэр сумын ерөнхий төлөвлөгөө хийгээд тэгээ үндсэндээ бол дуусч байгаа юм манай аймгийн ерөнхий төлөвлөгөө. Тэгээд цаашлаад одоо бүгдийн энэ гол одоо суур дэд бүтцүүд бүгдийн холбох, цэвэр бохир устай болох тий Улаанбаатар хот хот суурин газрын одоо ямар стандарт байдгүй яг тэр стандартын хэмжээнд байлгах ийм зорилготойгоор ингээй ажиллаж байна. 3 сайхан сум бол цэцэн мэрэгэн шооч ард төмний нутаг. Шогч хошин ярэ гэдэг ямагт ухаанаас учигтай сэрэг тархинаас сэтэлтэй байдаг үлээ. Дэмдэч энэ нутгийнхан эвлэлдэн нийлж эрх ашхан зангидж жишиг сум болох өөрчлөлтийг хийж чадсан бизээ. Сумын иргэд бүгд бол одоо энд бүтээн байгуулалт ажилд оролцсон. За шавар зуурхан зуураа, блоко өөрснөө айл болгон блоко өрөөд за тэгээд энэ одоо энэ бас зарим нэг айлуудыг одоо нүүлгэн шилжүүлэх энэ ажлууд бол өрнсөн. Тэгэхэд одоо тэр айлууд нь өөрийн одоо хашаа тий байшин байшингаа өөрснөө буулгаад ингээд энэ ажилдаа ингээд бүгд идэвхтэй оролцсон. А ямар нэгэн байдлаар одоо нэг улсын төсөөс нэг мөнгө баталчаал одоо энэ чинь хийгээд ингээд хийгээгүү. Иргэд өөрснөө энгээ ингээ инүүгээрээ замаан тави энд нь төрийн байгууллагуудаа барь энд нь дэлгүүр үйлчилгээгээ барь гэдгээ бүгд одоо ингээд хамтдаа ярьж нэг баг болж одоо ингээд одоо энэ хүү ажлыг эхлүүлж ирсэн юм аа. Энэ ажлын ган онцлог тал нь гэвэл бүх айл руугаа бол одоо энэ шугам сүлжээг одоо нэгдсэн шугам сүлжээг бол татсан. За энд нь бол одоо халаал, дулаан, цэвэр ус одоо бүгдийг бол айл болгоны одоо үүднээс нь бол одоо ингэж татаж өгсөн. Сумдын хөвд дутагдж буй зүйл нь ард иргэдийн ажлын байр, орлогын бусад их үүсвэр болж байна. Ажлын байрыг нэмэгдүүлэх мал аж ахуйгаас бусад төрлийн орлоготой болчихвол манай сум дэд бүтцээ дагаад хүн ам өсөх төлөвтэй байгаа гэлээ. Засгийн газрын хот хөдөөгийн сэргэлт бодлогын хүрээнд аймаг сумууд хүн амаан 10% өсөх зорилт тавьдаг байгаа юм аа. Бас удирдлын чанартай сум орн нутгийн нөгөө хүн амын төвлөрөл юунаас хамаарат бол бас харьцангуй зарим ажлууд бол асар сайн явахгүй байна. Одоо нөгөө ашиг орлого сайн юу яахгүй дээшлэхгүй борлуулалт муутай. Гэхдээ тийм байна гэдээ бас зүгээр суухгүй. Энд одоо жижиг дунд үйлдвэрлэлийн цех гэд нэг ийм хөөрхөн байшин барилга барьцсан. Энд удирдлын чанартай одоо эндгээр ахын одоо модель одоо төмөр 100 хяндан гас авсуулал ингээл бас иргэд удирдлын чанартай ингээд гар үйлдвэрлэлийг бол явуулж байна. 20-30 жилийн өмнө бол одоо яг байгаа нь байгаагаараа л бас л тиймэрхүүлээс нэг одоо үл үйлчлэгээ маш их сайхан болсон төлөв их бахархаж явдаг да. Ер нь хөдөөнийх төвийн гэсэн ялгаа баг байхгүй шахуу болсон. Шүүн нэрхэж бол одоо ингээд эрэлгэгдэх хотоос ер нь ялгах юм байхгүй.
хот төвөр нь ор нутгаас энэ баргал аймаггүй хот гэхэр юм шиг санагдна хөдөөний бид нарт бол их сайхан болсон манайсан бол одоо тэр талаар өрөөсөн хачин гоё болоод байгаа. Нийтийн халуун ус хүртэл шинээр нээгдэж сая 2-3 хоногийн өмнө сайхал болж энэ улам л юм юм гэдэж үлчилгээ сайтай л болоод байна. Жилээс жилдэл болно гоё болж байгаа. Малчнаас малчны хот, сумаас сумдын хооронд ажилласан бидний тамилт цаг нартай уралдсаар мандлын их говь дундуур явж Дундгов аймгийн Луус сум орлоо. Энд бид 160 дамнан хөрст хөдөөдөн хөх буцаан тамгалж хаврын хаврта төл боожулсан малч буурлууд дээр ирсэн юм. За хаврын сар гараад удаагүй байхад за маш олон сайхан төл авсан ийм одоо малчны хотод ирсэн байна. Дундгов аймгийн Луус сумын одоо нутаг. Тэгэхээр танаа хувьд энэ дөнгөж цагаан сар гараад удаагүй байхад энэ олон сайхан одоо төл тавир болсон байна. Хизэнээс төлөлж эхлэв? Нэг сараас эхлээ төлөлсөн дөө. Эрт төлөөлөх юм бас онцгой. Аа, эрт төлөөлөх бас ашигтай. Мал хувь сайхан тавар болно. Тэгээ энэ жил эртхэн төлөөлсөн цаг сайхан сойлоо нэг хэсэг. Төлөө ер нь яаж боожулж ийн юм? Эндээ төлөөлж ийн. Аа, өмнөө төлөөлөл нааш авцрдгийг. Аа, өмнөө гэдэг нь одоо манай хүүгийнх нь өмнө байдгийг. Тийм, тусдаа. Жаахан хөрөвжөөд ирэхээр нэндээ аваад ирдгийг. Тэгээ энэ дэрхээр нь би тэд юу яагаад л өөс тоосын тавьж өгөөд л. Чирт гаргах чараа болоог байна. Жаахан байж байгаа л тэгэл торондоо ихтэн л гарганда. Торондоо гэхэр ч одоо хашаалсан талбайтай гэсэн. Тийм, нэг хойно хашаалсан талбай. Аа, одоо ч сайхан болсон юм уу мал маллах. Дээр үе чинь ч бас их ч олон мал төлөвлөдөг байлаа. Өцөө байсан дээр үе дэрн. Их жижүүр мижүүр ичэрсэн байнга л хийгээд. Тэрсэн нэг жижүүрлэн тэгэл малаан тагаан. Одоо ч бас нэг малд хувид гарчаад бас их сайхан болсон юм шүү. Мал маллах ухааны их уурхай эдний хотод л байлаа. Тиймээс нүүдлийн мал аж ахуйн амьд судар болсон буурлуудын үг энэ хавар төл боожулж үе хэн бүхэнд шухал гэж бодогдно. Хөдөөд хүн хэрэгтэй энэ үед 8 хүүхдийнхээ 5-ыг нь малчин болгосон. Хувьчлалын дараа удалгүй 1000 малчин болж чадсан. Аймгийн хошоо аварга Пүрэвдөржийн гам болдгоон үгийг нэг дуулцгаая. Төл боожулах гэдэг чинь бол одоо би өөрөө бол аль 66 онд болоод төгсч гарч ирсэн хүн л дээ. Тэгээ гарч ирэл хөдөө мал дараа маллахад л энэ хөрв арга гэдэг юм гарч ирсэн. Энэ нь манай аймгийн одоо гавьяат нэгдэлтэн дагдгын туршлага гэж гарч ирсэн юм шүү дээ энэ чинь. Тэгээ тэр туршлагаар л одоо 66 онд л төлийг боожулж ирсэн. Юу нэ 3 сар гаргаад боожулж ирсэн байсан. Тэгээ тэр багцаанда боожулдаг байсан. Тэгсэн сүүлийн үед одоо яг үедээ мал тэр цагтаа төлөх юм байж чад. Тэгээ ихт ингээд төлөөлөөд энэ жил би нэг бас яхан туршлага маягийн юм хараад байгаа юм. Эртхэн төлөөлөл юутэй болох нь үгээд ер нь төлийн сүүлч айжуураад байна 3 сар тавихаар. Хэн зэтгээд байна гэсэн үг юм аа. Гүү айжуу унглах, үхэр айжуу тоглох ийм нэг цаг алдсан бол гарах гэдэг болчиход байгаа. Тэгээд яхан энэ одоо захиргаадлт үеийн гэх юм уу да төрөө үеийн арга барилаас усна гэл зөрөлдөөл байгаа юм шиг санагдаад байгаа. Тэгээ яах вэ хүүхэд өгч бол та одоо арга туршлага сайн ярьж өгч л байна. Хүүхдүүд манай хүүхдүүд гайгүй хөдөө гарсаа. Нэвтрүүлгээн бид Дундгов аймгийн Дэлгэр цогт 3 сайхан Луус сумдаас бэлтгэлээ. Говийнхан цаанаа шогч, наанаан зочломхо, сэлхэх бодох нь сирэг ус юм. Нутг нь харин их хотоос холгүйхэн их говь юм билээ.